За сайн байцгаана уу. За өнөөдөр гал тахихад айгу сайн өдөр гээд. Тэгээд энэ аавынхаа аав ээжийнхээ амьдарч исэн гал гал умтан дээр галын дахиа байж байна. Тэгт. Зул өргөөд арцаа угуулад байж байна. За тэгээд галаа тахина. За ингээ алта. Энэ юг өвчөөгөө ингээ сайхан чанчлаа. Сайхан чанцсан. Одоо энэ дээр нь тусах хэрэгтэй нөгөө юунаас. Ма арцнаас аас хийчих. Ма. За ингээд. За арцнаас хийгээд. За өнгийнхөө дааваануудыг авах тэр. Сүүл нь доор нь. За сүүл. За өнгийн даавгаа. За эхлээд энэ жижиг. Өнгийн даавгаар ингэ сайхан орооно. Өвчүг шар өнгөл байхгүй тийм ээ. За ингэ таван өнгийн даавгаар ингэ сайхан өвчүг ороогоод Голын бурхан чи их тансаг утгад мөн дуртай. За өгч. За энэ доотлыг дахиад авчих. Доош ширмийн. Эцүү. Яа, алцгаа алцгаа. За ингээд сүүлээ аваад. За ингээд сүүлээ гээд ингээд сайхан арцаа. Эй. За тэгээд одоо галаа ингэж тагж баярлуулснараа одоо гэр бүл одоо үр хүүхдүүд сайн сайхан явдаг гэж ярьдаг. Тэ. Аавынхаа гал бол умтан дээр өрөөд ингээд сайхан. Энэ арцны утыг бас хийчтэй. Тэгээ өнөөдөр маш сайн өдөр, өчтөр өнөөдөр хоёр юм байна. Гал тахихад тэгээд одоо бидний зүгээс бол одоо мэддэг юм л энэ одоо ингээд өвчүүгээ сайхан таван өнгийн даавгаар ороогоод ингээд галаа тахичдаг гэдэг. Тэгээ сайн сүүлний өөх сүүгээ. Наадах тавьчих одоо тавьчих. Сүүгээрээ штэ. Энэ дөрвөн өнцгтэр нь тусаагаад амаар нь бас өргөөд. Тэгээ дараа нь бурхандаа бас ач өргөөд. Ингээ болчин доо. Ер нь өргөд тэгжил бодчих. За ингээ сахарцаар хариул. Үр хүүхдүүд сайн сайхан явдаг гэж ярьдаг. Өө наач цавш дээр яаж байгаа юм чи? Амаар нь өргөдөг юм. Гэхдээ тэгээд зөөлний ялтаа юм. За. Арцаар хариулаад. За ингээд болчин доо. Тэгээд би болно сүү хэрэг одоо болно. Одоо штэ мод нэмээ гэдэг. Аа тэг сах бурханда сүүгээр өч. Арцаа энд